За, өнөөдөр аймгийн Дархуул аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгаль орчин хөдөөгийн хөгжлийн хороо өнсөдөө аж ахуйн газар дээр бас ингэж ажиллаж байна. За, хорооны өнөөдрийн уралдаанаар өнсөдөө аж ахуйн газрын өнөөгийн нөхцөл байдал, тулгамдсан асуудал, мөн үйлчлэлийн бэлтгэл ажлыг хэрхэн хангаж байгаа талаар явцдаа танилцах. За, мөн мал эмнэлгийн газрын үйл ажиллагааны товч мэдээллийг сонсоод мөн одоо үйлчлэлийн бэлтгэл ажил өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн малын эрүүл мэндийн асуудал, мөн одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээний талаар ямар арга хэмжээ авч байгаа тухай мэдээллүүдийг сонсож байгаа. За, мөн одоо үйлчлэлийн бэлтгэл ажилтай холбоотой онцгой байдлын газар, за, цагуурын газар мөн одоо эдрээс мэдээлэл авч байна. Үйлчлэл энэ ирэх үйл хэрхэн ямар үйл болох юм. За, бид ямар арга хэмжээ авах төлөвлөгөө боловсруулж байгаа гэдэг талаар бол мэдээллүүдийг харилцан сонсож байна.